Үзэгчдээ 17 метрийн квадрат талбайтай хүүхдийн өрөөг та бүхэндээ тохижуулж харуулж байна. Маш гайхалтай хөөрхөн тохижуултыг бол хийсэн байна. Бид нар бол бас хүүхдийн өрөөг бол тохижуулаад бас нэлээд удсан байна. Тэгэхээр дулмаагч нь бас одоо хүүхдийн өрөөний тавилгуудын талаар бас танилцуулах байх гэдэг итгэлтэй. Манай энэ сонгосон Икар нэртэй Шнака брендийн тавилга маань хүүхдийн өрөөний тавилга оруулж ирдэг. Ийм хүүхдийн цэд оруулж ирдэг тавилга байгаа. Тавилга маань өөрөө бас яг цэвэр модны хүртсэн шахмал материалаар хийгдсэн ийм тавилга байгаа. За та эмэгтэй болон эрэгтэй айлч хүүхэдтэй сонгож авч хэрэглэх боломжтой. Яагаад гэвэл бариул нь хоёр янзын өнгөтэй учраас та энэ бариулныхаа өнгөөр сонголтоо хийгээд эрэгтэй эмэгтэй айлч хүүхэдтэй сонголт хийж авч болох боломжтой. За хүүхдийн өрөөг маш цомхон ерөнхийдөө бол хитрхийн нөхцөл биш цомхон байж иж бүх юм гарын доор байгаад хүүхдийнхээ хэрэглээг хангаж авах байдлаар шийдэж өгсөн байна. За хүүхдийн өрөөний ор хэмжээ бол өргөн нь 90 см, урт нь 2 метрийн хэмжээтэй ийм ор сонгосон байгаа. За хүүхдэд бол ор нарийнхаа учраас заавал 2 төмбөчхний хэрэггүй тийм ээ. Иймэлтээр нэг төмбөчх хажууд нь тавьж өгсөн байна. За дараагийн сонгосон тавилга маань тоглоом хийх зорилттой шүүгээ сонгож өгсөн байгаа. За хаалгатай, шургуулгатай хоёр хаалга. За ерөнхийдөө энэ шкафны хувьд бол их бас зохион байгуулалт маш зөв зохион байгуулалттай. Нэг нь дан үлгүүрээрээ нөгөөдлийн хаалга нь бол дандаа 50-аар. Тэгэхээр ерөнхийдөө богино хэмжээ нь метртэй өргөнө. Тэгээд жижигхэн зайд маш юм агуулгах зорилттой. Тэгэхээр өндөр 2 метр. За хүүхдийн өрөөнд бол яалтчгүй хичээл хийх бүрдэл байх хэрэгтэй тийм ээ. Номын тавиур жижигхэн тоглоомын пол тэгээд хүүхдийн хичээлийн ширээг оруулж өгсөн байгаа. За энд тавьсан нэмэлтээр тавьсан энэ шүүгэнд таны хүүхд юу гэж авах боломжтой. Заач хийж боломжтой, тоглоомоо хийх боломжтой. Номын тавиур болгоод таны хүүхдийн ном хичээлийн хэрэглэл багтахгүй бол мөн задгаа тавиурын номын хэлбэр байдлаар ашиглах боломжтой. Ийм тавилгыг сонгож өглөө. Тунгуяа хүүхд гэдэг утгаараа тийм материал бол яг нөгөө эрүүл ахуй талын маш их аргалзан үзэх хэрэгтэй. Тэгэхээр бас л нөгөө өмнө ярьдагчлан яг цэвэр модны хүртсийг формалдегид буюу хортой агуулмж маш багатай цавуутай холиод өндөр температурын багчанд оруулж хавтан үйлдвэрлээд тухайн хүүхдийн өрөөний тавилган дээр тухайн хавтангаа шууд анх хийхдээ хавтангаа өнгөлөх байдлаар хийж өгсөн байгаа. Тэгэхээр одоо дараад нь нэмэлт дахиад цавуугаар хуулганаа нэмэгдэх гэсэн ойлголтгүйгээр тэгж хийж өгсөн нь давталтай. Нөгөө бас яг өмнөх унтлагын өрөөн дээр нэг бас нэг зөвлөгөө өгчээсэн тийм. Нөгөө нэг модон дээр сэтгэн модон дээр матрасаа тавьж өгсөн гэдэг нь бас яг хүүхдийн өрөөн дээр мөн адилхан агуулгад орж ирсэн байгаа. Энэ дээр нэг давуу тал нь доотлолтой нэмэлт шургуулгатай. Нэмэлтээр авч болох боломжтой. Тэгэхээр одоо нөгөө унтлагын өрөөнд чинь хүүхд чинь одоо цомхон тавилга авч тавьж чад тийм дээр орныхоо зарим хэрэгслүүдийг хийх агуулмжсан багтаамж хэрэгтэй бол та энэ төмөчгийг нэмэлтээр аваад ашиглах боломжтой. Тэгэхээр нөгөө нэг таны эрүүл мэнд чинь заавал даавгаараа өргөн панаар хийгдсэн хайрцаг биш. Тусдаа ийм секц байгаа учраас та энэ дааварх нөгөө агаарыг чи хаах энэ төр гэсэн асуудал бас үүсэхгүй гэсэн үг тийм. Ерөнхийдөө Black White-ийн Малгошко гэдэг ууч манайх өмнө нэлээд хэдэн жил орж ирж байгаа манайх байнгын хэрэглэгчд нь мэддэг юм тавилга байгаа. Энэ маань бол яг нөгөө цэнхэр шар өнгийг хослуулж өгсөн болохоор хүмүүс их ихтэй яг нөгөө цэнхэр өнгийг энэ эрэгтэй тал руугаа сонголтоо хийх гэдэг учраас одоо энэ санал болгож байгаа загвар маань 13 онд орж ирсэн шинэ загвар. Тэгээд дээр нь та айлч насны хэдэн настай ч байсан тийм ээ эрэгтэй эмэгтэй ямар ч хүүхдэд авчих боломжтой байгаа давуу талтай. Мөн бас манай Шнака брендийн Принцесс гэдэг хүүхдийн өрөөний тавилга байгаа. Тэр маань яг эмэгтэй хүүхдэд зориулсан нэрнээсээ ч тэр тийм эмэгтэй хүүхдэд зориулсан цэвэр модон тэгээд өнгөлгөө гялгарлаг өнгөлгөөтэй ийм модон тавилга бас зардаг байгаа. Эдгээрээс онцлоод би Икар гэсэн тавилга онцолж оруулж байна.
За ерөнхийдөө бол BSB амуур салбар дэлгүүр маань BSB-гийн бусад дэлгүүрүүдтэй харьцуулахад талбай хэмжээгээр хамгийн том байдгаар даваа талтай. Энэний үе гэхээр та цаг хугацаагаа хэмнээд ерөнхийдөө манай BSB-гийн зардаг бүх бараг манай дэлгүүрээс авах боломжтой. Электрон бараа, цахилгаан бараа, компьютер тэгээд офис тавилга байгаа. За эрүүл амьдралын цогцлоож 5 тухтай амбирыг гэж хүсвэл та BSB мебелийг сонгоорой. BSB мебель тавилгын дэлгүүр бол ерөнхийдөө Европоос тавилгаа оруулж ирдэг байгаа. Тиймээс Европоос гэдэг утгаараа европчууд бол одоо анханасаа ингээд суурин тийм арт түмэн байсан болохоор одоо гэрээхэн дотоод тавилга, загвар дизайнд бол эртнээс бас анхаарч ирсэн юм арт түмэн. Тиймдээ ч одоо Европын одоо тавилгууд бол маш чанартай, маш загварлаг дандаа модон тавилгууд байдаг юм байна. Тэгээд үзэж та бүхэн бас байр орон сууцаа тохижуулах хүсэлтэй байгаа бол BSB-гийн одоо альц салбар дээр нь мебель тавилгын дэлгүүр дээр нэрээд бас сонголтоо хийгээд үзээрэй. Та бүхэн бас таалагдах тавилгууд бол бас энэгээр байгаа гэдэгт итгэлтэй. Ингээд дулмаагчтай баярлалаа. Үзэж та бүхэндээ дараагийнхаа дугаараар бид өшөө илүү одоо гой тохижуултуудыг хийж харуулах болно. Тэгээд та бүхэн нэвтрүүлэгтэйгээ үргэлж хамтдаа байгаарай. Та бүхэнд хэрэгтэй зөвлөгөө мэдээлэлүүдийг бас давхар хүргэж явах болно. Баярлалаа.